Машин болон авто сэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт Зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт Зар мэдээ цэг мн-ээс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллана зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт Зар мэдээ цэг мн-ээс. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Зар мэдээ сурталчилгаа сонины редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ бизнес мэдээллийн салбарт тасралтгүйгээр 20 жил үйл ажиллагаа явуулж байгаа Зар мэдээ сурталчилгаа сонины шинэ дугаарт гарсан рекламуудаас танилцуулах гэж байна. Одоо та бүхэнд ажлын байрны түрээсийн рекламыг танилцуулъя. Гигантын цогцолбор хотхонд 80-аас 330 м квадрат офис худалдана. 2 дугаар давхар 5969 м квадрат үйлчилгээний талбайг мөн худалдана. Нэр хүнд үнэ цэн чанарын баталгаа болох офис таныг хүлээж байна. Хаяг: Хаан Улдүүрэг 15 дахь хороо, Рамана Резиденс 18 давхар, Жигүүр Гранд Групп борлуулалтын алба. Утас 99 11 тэг 7 84, 99 99 тэг 7 84, 99 10 тэг 7 84. Дараагийн танилцуулах реклам маань үл хөдлөх худалдах мөн реклам байна. Баянгол дүүргийн 4 дугаар хороонд байршилтай үйлчилгээний цогц байгууламжийг боломжийн үнээр худалдана. Тус барилга нь 5 давхар, зочид буудлын 20 өрөөтэй, ресторан, караоке, залуучуудад зориулсан шөнийн цэнгэний газартай, бүрэн тогтчулсан, үйл ажиллагаа нь жигдэрсэн. Интернет болон камержуулалтыг бүрэн хийсэн, 24 цагийн гэрэт хамгаалалттай Япон хэв шинжийн нийт 1310 м квадрат үйлчилгээний байгууламжийг хямд зарна. Холбоо барих утас 89 89 тэг 1 тэг 7 88 11 52 33. Та бүхэн зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан үл хөдлөхүүдээс танилцуулах гэж байна. Хамгийн эхэнд танилцуулах орон сууц маань Дулаахан байр хотхон. Хотын А зэрэглэлийн бүсийн хамгийн хямд чанартай улсын комисс хүлээн авсан дулаахан саруулхан орон сууцанд цөөн байр үлдлээ. 3 4 дугаар хороолол Цоотын байранд байрлалтай Twin House Construction компани Дулаахан байр хотхоны 77 айлын орон сууцны барилга нь газар хөдлөлтөд тэсвэртэй цутгамал төмөр бетонон каркаасан хийцтэй. Барилга угсралтын ажлыг тухай бүрт нь мэргэжлийн байгууллагуудаар хянуулсан галын тохиолдол болон домофон системтэй. Айл бүрт хүрэлцэхүйц дулаан гараж, хүүхдийн аюулгүй тоглоомын талбай ногоон байгууламжтай, дуу чимээнээс бүрэн тусгаарлагдсан 55 см зузаан хана бүхий маш чанартай 41.7 м квадратаас 4938 м квадрат хүртэл 1-ээс 2 өрөө дулаахан саруулхан орон сууцнд цөөн байр үлдлээ. Захиалга авах утас 89 тэг 1 28 56 96 60 90 94 89 тэг 7 28 56. Дараагийн танилцуулах орон сууц маань Delta Construction компани Өргөө Tower хотхон байна. Гүйцэтгэгч Delta Construction компани Өргөө Tower орон сууц нь 100% ашиглалтанд орсон бүрэн цутгамал хийцтэй бүх үйлчилгээнд ойрхон байрласан давуу талтай. Сургууль болон цэцэрлэгээс 50-аас 100 метрийн зайтай 2-оос 3 өрөө 4919 м квадратаас 6722 м квадрат хүртэл сонголтоо хийгээд орон сууцндаа орох бүрэн боломжтой. Бүх банкны 8% зээлд хамрагдах боломжтой. Хаяг: Баянгол дүүрэг 19 дугаар хороо, эрүүл мэндийн 6 дугаар төвийн зүүн урд тал. Холбоо барих утас 96 66 67 66 99 60 99 73. Зар мэдээ сонин маань 11 сарын 8-ны дугаараас эхлэн бүх телевизүүдийн мэдээг сонин дээрээ хэвлэдэг болсон байгаа. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонингоо худалдан аваад өөрийн сонирхсон зарыг үзээд зогсохгүй ТV 7 хоногийн хөтөлбөрийг үзэх бүрэн боломжтой болсон байгаа. Дараагийн танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон Сувдан сондор хотхон байна. Сувдан сондор хотхон хотын А зэрэглэлийн бүсэд байрлалтай газар хөдлөлтөд тэсвэртэй бүрэн цутгамал төмөр бетон хийцтэй. Бүх сууцны өрөө тасалгаанд нар шууд тусна. Өрөө тасалгаа ужим нийтийн эзэмшил буюу коридор шатны хонгилыг цэвэрхэн үзэмжтэй байдлаар шийдсэн. Барилгын нэг болон зойрын давхруудад хотхоны орчин суугчдын өдөр тутмын хэрэгцээг хангах худалдаа үйлчилгээний цэг салбаруудтай хотхон дотроо хүүхдийн цэцэрлэгтэй тоглоомын болон сагсан бөмбөгийн талбайтай автобусны буудалтай ойрхон байрласан нэг өрөө болон гурван өрөө 2764-өөс 62.5 м квадратаас сонголтоо хийх бүрэн боломжтой. Сувдан сондор хотхоны хаяг: Баянзүрх дүүрэг 14 дугаар хороо, Орос эмнэлгийн зүүн урд талд. Захиалга авах утас 96 67 99 41 96 67 99 45. Одоо та бүхэнд Асанио шидэт дэрийг танилцуулъя. Асанио шидэт дэр нь Оросын холбооны улсын Орёл хотын Орловын их сургууль, Москвагийн Сеченовын нэрэмжит 1-р сургуулийн эрдэмтдийн болон Оросын холбооны улсын нуруу нугас тулгуур эрхтний судалгаагаар эрдэмтэд баталгаажуулсан эрүүл ахуй мэргэжлийн хяналтын дүгнэлттэй бүтээгдэхүүн юм. Тус тэр нь өвчнийг анагаадаг бүх насны хүмүүс хэрэглэж болдгоороо онцлогтой. Асониа шидэт тэр нь Монголд орж ирээд 3 жил болж байгаа бөгөөд энэ хугацаанд олон өвчнийг эдгээж гайхамшигтай үр дүнгээ олонд мэдрүүлсээр байна. Дэрийг 6-аас 12 сар хэрэглэхэд өвчний 85-аас 90% нь гадагшилж 15-аас 20 насаар залууждаг нь туршилтаар батлагдсан ба хүний цусыг гайхалтай цэвэршүүлж шингээж өгснөөр хүний эд эсийг нөхөн төлжүүлж бүрэн бүтэн эрүүл бие махбодтой болгож өгдгөөрөө түүний нэгэн гайхамшиг нь юм. Мөн бүх насныхан хэрэглэж болдог ба ямар ч өвчний эсрэг заалт байхгүй онцлогтой. Хүний биеийг эрүүлжүүлэхээс гадна сэтгэл санааг эмчилдэг, нойргүйдлийг 100% эмчилж архаг ядаргаа стрессээс салгана. Асониа шидэт дэрэндээ 10% хямдрал зарласан бөгөөд салаандаа 10 хоногийн үнэгүй эмчилгээний аян зарласан байгаа тул та бүхнийг үйлчлүүлэхийг урьж байна. Хаяг 3 4 дугаар хороолол Бэлэг эх дэлгүүрээс урагшаа дөрвөн замын уулзвар гараад Болор салон үсчин дотор шидэт дэрний эмчилгээний салон. Утас 99 43 86 65 89 12 86 65. Одоо та бүхэнд 100% байгалийн гаралтай нана наалтыг танилцуулъя. 100% ургамлын гаралтай Америкийн нэгдсэн улсад үйлдвэрлэсэн эрүүл мэнд гоо сайхны наалтандаа онцгой хямдрал буюу 50% хямдрал зарлан 60 мянган төгрөг боллоо. Дархлааны наалт, нүдний наалт, зүрх судасны наалт, уушигны наалт, кальцийн наалт, дотоод шүүрлийн наалт, эрэгтэйчүүд болон эмэгтэйчүүдийн наалт, үрэвслийн наалт, элэгний наалт зэрэг наалтуудаас та бүхэн сонгон эмчилгээний бусад аргуудтай хослуулан хэрэглэх боломжтой. Мөн та бүхэнд эмэгтэйчүүдийн гелийг танилцуулж байна. Эмэгтэйчүүдийн гель нь бага таазны эрхтнүүдийн үрэвсэл дарна, нөхөн үржихүйн эрхтэнд шаардагдах тэжээл өгнө, умаан хүзүүний шарх эдгэнэ, хөгшрөл зогсоон нөсөө толбо арилгах зэрэг маш олон давуу талтай. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 88 22 40 77 99 6 90 29. Шинэ жилийг угтан гоо сайхны мэс засалдаа хямдрал зарласан байгаа ТВ эмнэлгийн талаарх мэдээллийг одоо хүргэх гэж байна. Шинэ оноо өгтөд сайхан болохыг хүссэн хүн бүхний анхааралд мэрэгжлийн өндөр түвшинд тохилог стандартын шаардлага хангасан орчинд мэргэсэн мэрэгжлийн нүдний мэс заслын эмч нар багаараа доорх мэс засал ажилбаруудыг хийж байна. Үүнд нүдний үзлэг оношилгоо, нүдний давхраа зовхи өргөх мэс засал, ухархаан хугарал засах, нулимсны хүүдийн мэс засал, мэнг үү ургацаг мэс заслаар авах, сорви арилгах, зовхины буруу байрлал засах, нүдний нөхөн сэргээх мэс заслуудыг олон жилийн туршлагатай эмч нар мэрэгжлийн өндөр түвшинд хийж байна. 2016 оны 12 дугаар сарын 1 хүртэл гоо сайхны мэс засалдаа 10% хөнгөлөлт зарлалаа. Утас 99 10 83 17 90 тэг 33 66. Одоо та бүхэн Чингүн Travel компани аяллын талаар танилцуулах гэж байна. Чингүн Travel компани та бүхнийг тансаг аялалдаа урьж байна. Чингүн Travel компани нь үзэсгэлэнт Манжуур хот руу аялах 11 сарын аялагч нартаа зориулан 20% хямдралтай сүүлчийн аялалдаа захиалга авч байна. Мөн манайхаар аялсан аялагч бүр сугалаанд оролцох эрхтэй. Та 3 удаа аялаад 50% хөнгөлөлт, 5 удаа аялаад 100% хөнгөлөлт эдлэх эрхтэй. Найз нөхдийн хамт нийт 5 хүн аялах бол таныг 20% хөнгөлнө. 10 хүн аялах бол нэг хүн 100% үнэгүй аялна. Мөн 2 хүртэлх насны хүүхэд үнэгүй аялах боломжтой. 12 хүртэлх насны хүүхэд 20% хөнгөлөлттэйгээр аялна. Захиалга авах утас 99 90 89 29 75 55 89 29. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины шинэ дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг мөн номин сүлжээ их дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандлагын худалдан авах боломжтойгоос гадна өөрийн цаг заваа хэмнэн EPC зар мэдээ цэг линкэд хандсанаар онлайнаар худалдан авах бүрэн боломжтой. Хамгийн сүүлийн шинэ дугаар маань мягмар баасан гарагийн 12 цагт онлайн худалдаанд бэлэн болсон байх болно. Сонины сүүлийн 2 дугаараас өмнөх бүх дугаарыг сонингийн архив хэсэг рүү шилжин гишүүнчлэлээр нэвтрэн үнэгүй үзэх боломжтой. Та EPC зар мэдээ цэг линкэд заавал хандалт хийгээрэй. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан орон сууц үл хөдлөх хөрөнгийн талаарх мэдээллүүдээ хүргэлээ. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллана зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс.